За үзэгч та бүхний амгалан гэрээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн 7 хоногийн тойм хөтөлбөр эхэлж байна. За хөтөлбөрийн эхэнд парламентын төвшөнд анхаарал татаж өрнсөн үйл явдлын талаар тайлбар хүргэе. За улсын их хурлын гишүүн дэд үтцийн хөгжлийн сайд зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийн талаар судлах шалгалтыг санал дүгнэлт гаргах чиглэл өгөхий. Улсын их хурлын төр хороог байгуулахаар болоод байна. За төр хороо байгуулахтай холбогдох тогтоолын төслийг улсын их хурлын зарим гишүүн санаачлан боловсруулсан. За тогтоолын төслийг боловсруулсан гишүүдийн хувьд төр хороо байгуулах шаардлагатай холбогдох хэд хэдэн чиглэлийн үндэслэл тайлбарыг өгч байгаа. За ер нь бол зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг шийдэхтэй холбоотой асуудал олон жилийн туршид яригдж хуулийн байгууллагын өнгөрсөн хугацаанд олон удаа ажлын хэсэг байгуулж байсан. За 2017 онд улсын дээд шүүх эцэслийн шийдвэрлсэн боловч олон нийтийн дунд эргэлзээтэй, маргаантай талбуудын хооронд зөрчил үүсгэсэн асуудлууд бий болоод байна гэдгийг хуулийн тогтоолын төслийг санаачилсан гишүүд тайлбарлаж байгаа. За цаашдаа энэ эргэлзээг тайлах ёстой юм аа. Олон нийтэд зөв ойлголт, мэдээлэл хүрэх шаардлагатай гэдэг үүднээс төр хороо байгуулах нэг гол үндсэн шалтгаанаа улсын их хурлын гишүүд тайлбарлаж байгаа. За бас олон улсын парламентын холбогдох бас албан бичгийг улсын их хурлд ирүүлж байсан. За хэргийг бол шүүн таслах ажиллагаа олон улсын хүний эрхийн хэмжүүр, за шударга шүүхийн зарчимд нийцэж явагдаж чадаагүй гэдэг байдлаар тайлбар өгч байгаа. За цаашдаа эрх мэдлийн хуваарлтын зарчмаа хүндэтгэх, за Монголын парламентын дэргэд хянан шалгачийг үүрэгтэй төр хороог зайлшгүй байгуулах хэрэгтэй гэдэг зөвлөмжийг олон улсын парламентын холбооны удирдах зөвлөлөөс өгч байгаа. За тиймээс олон улсын байгууллагын зүгээс өгсөн тухайн зөвлөмж шийдвэрийг саналыг бас харгалзан үзэх, за тодорхой дүгнэлтийг санал дүгнэлтэд боловсруулах шаардлагатай гэж улсын их хурлын холбогдох тогтоолын төслийг санаачилсан гишүүд үзэж байна. За асуудал улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр яригдж гишүүд байр сууриа илэрхийлээд байгаа. Тогтоолын төслийг санаачилсан гишүүд холбогдох тайлбарыг өгсөн. За одоо улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны явцаас үзэгч та бүхэнд хүргье. Хэд хэдэн асуудал байгаа юм. Энэ дэд хороо байгуулагдсан тохиолдолд нэгдүгээрт ямар хуулийн ямар заалтууд зөрчигдсөн талаар дүгнэлт гарна. Нэгдүгээрт одоо жишээ нь илэрхий мэдэгдэж байгаа юм болвол нэг хэргийн хоёр холбогдогчийг хамт нэг өрөөнд хорж болдгоо гэсэн хуультай. Энэ зөрчигдчихсэн. Мөрдөгдөж байгаа хүнийг ялтантай хамт хорж болохгүй гэсэн хууль байга. Энэ зөрчигдчихсэн. Эрүүдэн шүүж болохгүй гэсэн хууль байга. Энэ зөрчигдчихсэн. Гэх мэтээр нэгдүгээрт энэ хуулийн зөрчлийн асуудлууд гарч ирнэ. Хоёрдугаарт хүний эрхийн зөрчлийн асуудлууд байга. Энэ гүйцэтгэх ажил явуулахдаа хүний эрхэнд хууль бусаар хэрхэн яаж хандсан тухай асуудал байна. Энийг маш нарийн гаргаж ирэх шаардлагатай. Дээрээс нь энэ хэргийг тойруулаад дуртай болгоно мөрдөж мөшгөж утсын чагнажсан асуудал байна. Энийг үзнэ. Яг 37 оны онцгой комиссараар ажилласан. Энийг гаргаж ирж төрд олон нийт танилцуулнаа. За ер нь ямар хууль зөрчигдсөн, ямар хуу төвшин шалгах юм бэ гэдэг бол энэ парламентын их хурлын гишүүдийн төр хорооны эрх хэмжээний хүрээнд аль зүйлүүдийн үзэж сонсож ажиллаж болохын аль нь болохгүй бэ гэдэг нь тодорхой болгох юм шаардлага байгаамаа. Тэгэхээр эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагаа бол өөрөө нууцын зэрэглэлтэй. За олон үйл ажиллагаа арга хэмжээнүүд бас байдаг. За гүйцэтгэх ажлын арга хэрэгслэр авсан нотлох баримтууд, бусад нотлох баримтуудтай танилцах гэдэг ийм олон ажлууд гарна. Эдгээрийг бол парламентын гишүүд энэ бүхнийг бас оролцоод явах юм боломжгүй гэж ойлгож байгаа. Ингэхээр энд бол улсын ерөнхий прокурорын дэргэд уг асуудлыг хариуцсан ажлын хэсэг бол байгуулах ёстой. Энэ байгуулах талаар бас хууль санаач бас санал солилцож байгаа юу гэдгийг бас асууя. За энэ бол шүүх прокурор хууль сахиулах байгууллагуудаас оролцсон энэ уг асуудалтай холбоотой нэгэнд асуудал үүссэн байгаа учраас энэ асуудлыг бол яг эрх бүхий хуулиараа үр хүлээсэн харьяалж байгаа байгууллагууд нь шалгаж ийм ажлыг байгуулах ёстой маа. Олон улсын парламентын холбооны хамгийн сүүлийн тайлан зөвлөмжөд юу гэж хэлж ирэх гэхээр энэ хэрэг
энэ хэргийг шийдсэн ажиллагаа нь олон улсын хүний эрхийн хэмжүүрийн зайлшгүй хийгдэх ажиллагаа болон шудраг шүүхийн зарчимд нийцүүлж явуулаагүй тул гэж. Бүр явуулаагүй тул гэд нотолчин байгаа байхгүй да. Өнөөдөр хүртэл бид бол яг хуу мөрдөжин шүүжин гэд шалтгаан тайлбар тавиад явж болсон. Одоо ийм болцоо байхгүй. Одоо бид очиод үгүй яг хуу энэ бол ингэчээ одоо манай одоо их чухал дарга нар энд оролцсон юм аа гэх тайлбарлаа сууж явах уу. Энийн цаана маш бодтой хүмүүсийн эрх ашиг, бизнесийн эрх ашиг байгаа маа хэлээ сууж явах уу. Одоо бид өнөөдөр Монголын парламент хэлэх үг байхгүй. Худлаа ярьж бултах тайлбар гаргах болцоо байхгүй болсон. Бүх арга зам дууссан. Одоо энээс цаашаа өнөөдөр бид энэ хороогоо байгуулад энэ асуудлыг хариулт өгөхгүй бол болохгүй. Тэгээ ер нь одоо манай Монгол улс маань одоо бид нар одоо хүнлэг ардчилсан нийгмийг байгуулж байна гэж тэрийг зорж яваа. Тэр хөгжингүү хүнлэг ардчилсан нийгмийг байгуулахад биднийг хамгаалах, тулж түших гол одоо хүч бол хууль шүүх хяналтын байгууллага байх ёстой. Зөв хөгжлийг дэмжих, энэ дунд боснуулах, гэмт хэргийг одоо хязгаарлах. Тэгтэл хууль хяналтын байгууллага маань өөрөө ингээд ийм одоо арчаагүй дампууралд орсон байдлыг одоо манай энэ улс бодлогоор хууль зүйн яам маань одоо яах гэж байна? Ямар арга хэмжээ юу авах вэ? Бид нар одоо нийгмийн, эдийн засгийн, эрүүгийн бүх салбарт гэмт хэргийн ийм одоо маш их одоо гэмт хэргийн сүлжээтэй болчихлоо шүү дээ. Эдийн засгийн салбарт тэр бүх салбарт. За хууль зүйн одоо иргэний эрүүгийн бүх хэргийн одоо том хэрэгүүдийн ийм одоо бөөгнөрөлтэй болчихлоо. Тэгээд ингээ манай улс маань ийм гэмт хэргийн одоо улс болчих юм уу? Монголд энэ сүүлийн жилүүдэд мафиоз бий болсон үнэн шүү дээ. Маф гэдэг чинь төр, мөнгө, хуулийнхын нийлэхлээр бий болдог ийм систем л дээ. Эхлээд энийг нураах хэрэгтэй. Салах хэрэгтэй. Маф гэдэг чинь бол зүгээр юм байдаг. Аюулт 10 давхар эшелонтой байдаг. Толгойд нь хүн хөрч болдгоо. Доод талд нь хамгаалтын 10 давхар системтэй. Хамгийн доод талын хэсгийнх нь хууль хөдлөлд их хэрчигддэг. Дээд тал нь хөлддөг ийм л тогтолцоо шүү дээ. Энэ эрдэнтээр болсон юм чинь энэ шүү дээ. Энэ зургийн амд халдсан хэргийг ингэж адал болмод арга хэрэглэж хаасан явдал чинь энэ шүү дээ. Тэгээ бичсэн тогтолцоо гэдэг байгаагийн учир нь энэ. 2016 оноос бол Монголын парламент бол энэ олон улсын парламентын хүний эрхийн хороотой бол маш сайн хягтарч хамтарч ажиллаж байгаа. Бидний хүссэн бүх бичиг баримтуудыг одоо цаг хугацаанд нь өгж байгаа. Одоо хамгийн гол асуудал бол саяын нууцаас гаргасан энэ асуудлуудын орчуулгын асуудал байгаа юм билээ. Энэ хэргийн материалыг хэн орчуулах вэ гэдэг асуудал. За хоёрдугаарт нь бол бид нарт хүссэн нэг зүйл бол одоо нэгэнт шүүхийн шийдвэр гарсан учраас 3 шатны шүүхийн шийдвэрийн гарсан энэ шийдвэрийг одоо бид нарт нээлттэй болгож өгөөч. Энэ шийдвэртэй бид нар танилцсанмаар байна гэдэг ийм өсөлтүүдийг тавьсан. За ингээд сая бид нар яг энд үүссэн нөхцөл байдал, хэргийн шинэ нөхцөл байдал үүссэн учраас бол бид нар одоо улсын хурл өөрийнхөө бүрэн эрхийн хүрээнд тодорхой шийдвэрүүдийг гаргаж энэ арга хэмжээнүүдийг авч байгаа гэсэн энэ мэдээллүүдийг бас өгсөн байгаа. За улсын хурлын чуулганы хуралдааны явцад зарим гишүүдийн илэрхийлсэн байр сууриас үзвэл зориг агсны амь насыг хөнөөсөн хэрэгтэй холбогдох асуудлыг шүүх шударгаар шийдэх ёстой. Цаашдаа энэ хэргийн одоо эргэлзээтэй асуудлуудыг одоо авч үзэх нь зөв юм аа гэдэг одоо байр сууринаас хандж байгаа. За ер нь бол одоо хүний эрхийг зөрчихгүй байх ёстой. За гүйцэтгэх ажиллагааг явуулах үед одоо хүний эрхийг зөрчсөн, эрүүдний шүүсэн одоо асуудал нотлогдвол буруутай этгээдүүдэд хариуцлага тооцох ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байгаа. За бас төр хороо байгуулсан нөхцөлд ажлын хүрээ хязгаарыг нь оновчтой зөв тогтоох ёстой. За мөн бүрэлдэхүүнийг оновчтой зөв одоо сонгох шаардлагатай гэдэг тухайн асуудлыг улсын хурлын зарим гишүүн хөндөж байгаа. За тогтоолын төслийг санаачилсан гишүүдийн хувьд за ер нь бол одоо зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийн асуудлыг парламентын төвшөнд анх удаа одоо албан ёсоор хөндөж авч үзэж за төр хороо байгуулах замаар одоо цаашдаа анхаарлаа хандуулахаар болж байгаа нь бол чухал алах юм аа. За энэ бол олон улсад Монгол улсын нэр хүндтэй холбоотой
асуудал болж одоо хувраад байгаа. За тийм учраас энэ асуудалд анхаарч одоо хууль ёсны дагуу зохицуултуудыг хийх ёстой гэдэг үүднээс улсын их хурлын одоо холбогдох тогтоолын төслийг санаачилсан гишүүд байр сууриа илэрхийлээд байна. Холбогдох тогтоолын төслийг улсын их хурл хэлэлцэхээр тогтоод байгаа. За өөрөөр хэлбэл гишүүдийн олонх нь зориг агсны ан насыг хөнөөсөн хэрэгтэй холбогдох асуудлаар шалгалт хийх, санал дүгнэлт гаргах, боловсруулах чиг үүрэг бүхий улсын их хурлын төр хороо байгуулах нь зөв юм а гэж үзэж байна. За төр хороо байгуулахаар тогтсон нөхцөлд бүрэлдэхүүний асуудал яригдана. Төр хорооны бүрэлдэхүүнд одоо хуулиар бол улсын их хурлын гишүүд одоо багтан ажиллах ёстой. Өөрөөр хэлбэл улсын их хурлын одоо гишүүдээс хэн хэнийг одоо бүрэлдэхүүнд нь оруулж ажилуулах вэ гэдэг асуудал хууль тогтоогчдын хүрээнд цаашид одоо яригдж шийдэгдэнэ гэсэн чиглэлтэй байгаа юм а. За 7 хоногийн тойм хөтөлбөр үргэлжилж байна. За дараагийн үйл явдлын тайлбарыг хүргэе. За энэ 7 хоногт тариаланчдын улсын зөвлөгөөн болсон. За зөвлөгөөнд оролцох хэсгийн хувьд салбарын өмнө одоо тулгамдсан асуудлууд, бэрхшээл, сорилт, цаашдын бодлого, чиглэлтэй холбогдох асуудлуудыг хөндөж ярилцаад байгаа. За манай улсын хувьд газар тариалангийн салбарын хөгжлийг тодорхой үе шаттайгаар авч үзэж болох юм а. За анх 1959 онд Атрын аяныг эхлүүлж байсан. За 1976 онд 2 дахь аян өрнсөн. За харин 1990-ад оны үе бол одоо шилжилтийн үйл явц байсан. Тухайн үед одоо газар тариалангийн салбарт уналтын одоо нөхцөл байдал үүссэн. За сүүлийн жилүүдэд бол бас тодорхой хэмжээнд сэргэж байгаа. Нааштай дэвшилттэй хандлагууд бий болж байна гэж одоо салбарын мэргэжилтнүүд дүгнж байна. За энэ удаагийн улсын зөвлөгөөний үеэр ерөнхий сайд хүрэл сүх байр сууриа илэрхийлээд байгаа. За ер нь бол одоо хүнсний аюулгүй байдал, эрүүл хүнсний асуудал чухлаар тавигдж байна. За засгийн газрын хувьд цаашдаа хүнс экспортлогч орон болох зорилтыг тавьж байгаа гэдгийг ерөнхий сайд тодорхойлж тайлбарлаж байна. За энэ зорилтод хүрэхэд одоо газар тариалангийн салбарынхантай хамтарч ажиллана гэсэн байр сууриа засгийн газрын тэргүүн илэрхийлсэн. За ер нь бол одоо хөдөө аж ахуйг урамшууллын бодлогоор дэмжих чиглэлийг засгийн газар баримталж байна. За тариаланчдын үндэсний холбооны хувьд одоо цаашид төрийн нэгдсэн бодлого зохицуул шаардлагатай байна гэдгээ илэрхийлээд байгаа. За ялангуяа шинжлэх ухаанд тулгуурласан байдлаар хөгжүүлэх шаардлагатай байна гэдэг тухай асуудлыг хөндөж байгаа. За бас салбарын хувьд санхүүгийн эрсдэлтэй нөхцөл байдал зарим талаар үүсдэг. За ханшийн өөрчлөлт, ургац алдалтын нөлөөллөөс хамаарат газар тариалан эрхлэгчид санхүүгийн бас эрсдэлд орж байгаа. За энэ алдагдлыг одоо цаашид хаах үүднээс холбогдох бодлогын зохицуултуудыг хийх ёстой гэдэг тухай асуудал яригдж байна. Тухайлбал газар тариалан эрхлэгчдийг дэмжих санг алиулах зөв зохицуултанд оруулах ёстой. Зөв тогтолцоогоор урамшуул дэмжлэгийн механизмыг авч явах нь зөв юм а гэж одоо тариалангийн салбарынхан үзэж байгаа юм. За одоо сурвалжлах Сүхбаатарын бэлтгэсэн тоймыг үзэгч та бүхэнд хүргэж байна. Монголчууд үед шинжлэх ухааны үндэслэлтэйгээр хатар газраа хагалж тариа будаага тарих ажлыг эхлүүлээд 161 үдэж байна. Атрын анхны аяныг эхлүүлэх шийдвэрийг Монгол Ардын хувьсгалт намын төв хорооноос 1959 оны 3 дугаар сард гаргаснаар энэ ажил эхэлсэн юм а. Тухайн үед 5400 трактор, 2500 гаруй комбайн, үр цэвэрлэх машин 1100, тариа хадагч 2800, 4000 гаруй анжис, 3000 үрлүүртэй гараанаас гарч байжээ. Атар газар эзэмших ажилд оролцож газар хагалж эхэлж байхад зөвлөлтийн мэргэжилтнүүд монголчууд яасан авиастай залуучууд байдгийн бэ? Өжигдөрхөн морунаад давхиж явсан залуучууд өнөөдөр орчин үеийн оньсон түлхүүртэй техникийг залаад газар хагалж явааг харахад манай туршлагатай механик жуулагчдаа цогтуудахгүй байна гэдгийг ярьж байсныг би одоо өнөөдөр санахад та бүхэндээ энэ зааланд байгаа залуу тариаланчдаа хэлэхэд бас таатай байна. Энэ хугацаанд ариун их ургац хурааж, олон улс оронд үнэлэгдэх хэмжээний үйлдвэрлэл явуулж байсан үе бидэнд байдагч нэг хэсэг энэ салбар уналтанд орж, хүнсний будааныхаа 80-90% гаднаас худалдан авч, ясны гурлыг хүнснээр хэрглэж байсан гашуун дуршлагч бас байдаг. Гэхдээ одоо бид улаан будааныхаа хүнсний хэрэглээг дотоодоос 100% хангаж байна. Мөн төмсний хэрэглээг бүрэн хангаа зогсохгүй, хүнсний ногооныхоо хэрэгцээний тал хувийг эх орныхоо хөрсөнд тарьж ургуулдаг болсон. Ирээдүйд үүнээс ч илүү том зорилго бидэнд бий. Монгол хүний тарьж ургуулсан хүнсийг дэлхийн улс орнууд худалдаж авах цаг ойрхон бий гэдгийг тариаланчдын улсын зөвлөгөөний үеэр онцоллоо. Бид бол бас азтай улс. Бид хэдийгээр усан далаад галцгүй ч гэсэн хүн далаад галцтай. Энэ бол манай хоёр хөрш. Дотоодынхоо хэрэгцээг бүрэн хангахын зэрэгцээ гадаадад
Хоёр хөрштэй бид нар хүнсний экспорт хийх бүрэн боломжтой улс гэдгийг бид огт мартаж болохгүй. Энэ дээр бид нар ихээхэн анхаарч ажиллах ёстой. Тэр утгаараа Монгол улсын засгийн газар бол одоо хүнс экспортлогч орн болох ёстой гэсэн зорилтыг дэвшүүлээд ажиллаж байгааг бас та бүхэн маань бүгдээрээ мэдэж энэ ажлыг дэмжиж байгаад бас талархаж байна. Гэхдээ дэлхийн зах зээл дээр Монгол хүнс гарахад технологийн өндөр хөгжил хэрэгтэй. Мөн цаг агаарын нөхцөл байдлаас үүдээд бидний өмнө тооцоолж байгаагүй олон сорилтууд тулгарч байгааг тариаланч итгэлж байна. Маш товчхоноор хэлэхэд энэ салбарт төрийн зохиц бодлого хэрэгтэй байна. Хөрсийг хамгаалах бордоонд хяналт байхгүй байна. Хөдөө ажиллах залуучууд ховор болсон гэд ярих асуудал их бий. Үндсэндээ салбарт үрийн бодлого туйлын хүнд байна. Ургамал хамгааллын бодисын ашиглалт үндсэндээ хяналтаас гарч байна. Мэргэжтэй болсон хүчин хүний нөөцөд гүн дутагдлалд орсон. Өнөөдөр энэ салбарт зөрсгөлөө өгсөн ахмадуудын нуруунд дээр гол ачаа үүрэгдэж байна. Техник, шатах тосх материал, сэлбэг хэрэгсэл, үр, бордоо, гэр бүцэд ургамал хамгааллын бодис үндсэндээ импортоор хангагдаж байна. Энтэй холбоотойгоор манай тариаланчид эдийн засаг санхүүгийн хүндхэн байдалтай учрал. Мөн байгаль цаг уурын иргэшээл дэлхийг хамарсан глобал дулаар Монгол улсад онцгой нөлөөлж байна. За жил бүр зохион байгуулдаг тариалчдын улсын зөвлөгөөний гол зорилго нь удахгүй эхлэх гэж байгаа тариалтын ажилд бид бэлнэ үү гэдэг асуултанд хариулт өгөх. За энэ жил манай улс нийт 480 орчим мянган га талбайд тариалтгийн, үүнээс 367 мянган гад нь Улаанбуудаа, 30 мянга гаруй га талбайд малын тижэл, 14 мянга орчим талбайд төмөс, за 8 мянга гаруй га талбайд хүнсний ногоо тариалахаар урьдчилсан төлөвлөгөө гаргажээ. За энэ үеэр тариаланчдын сонирхож байсан асуудлуудын нэг нь тариалан эрхлэлтийг дэмжих сан хэвийн ажиллах уу? Жил бүр тариалтын өмнө олгодог үрийн будааны хөнгөлтэй зээлийг одоо өгөх үү гэдгийг сонирхож лавлаж байсан юм а. Өнөөдөр ямар ч бизнес санхүүгийн их үүсвэргүй явахгүй. Гэтэл одоо энэ сүүлийн нэг хэдэн сарын хугацаанд энэ сангуудын үйл ажиллагаатай холбоотой энэ нийгэмд одоо үүссэн энэ буруу зөрүү ойлголт энэ үүнтэй холбоотойгоор бол тариалан дэмжих сан бол бүтцийн өөрчлөлт хийх нэрийн дор би бол энийг татан буулгах чинь гэж харж байна. 3 санг нийлүүлээд мал хамгаалах сан, тариалан дэмжих сан, жижиг дунд үйлдвэрлэлийн санг нийлүүлээд нэг сан болгоод за тэгээ энэ санг одоо бас нэг журмаар явуулнаг бол тариачд бас л охирлтой гэж үзэж байгаа. Үрийн бас урьдчилгаатай зээлээр олгож байсан, шатгууныг олгож байсан, техникийг олгож байсан энэ хэлбэрийг одоо энэ цаг үеийнхаа нийгмийнхаа шаардлага нөхцөлд нэгцүүлээд бас ерөнхий агуулгын хэвээр хадгалаасаа гэж одоо энэ зөвлөгөөн дээр бас тийм шийдвэр гаргаасаа гэж би бас бодож байгаа. Одоо албаны хүний хувьд бол тариалан эрхлэлтийг дэмжих сангаар явдаг дэмжлэгүүд бол одоо хэвээрээ явагдана. Тариаланчдад үзүүлэх дэмжлэг бол ямар нэгэн буурч саарсан байхгүй. Тийм учраас хуучин явж исэн хэлбэрээр аваад явна. Гол нь одоо төлбөр мөнгөний асуудал дээр бас хин хин хариуцлагатай байна гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны сайд зөвлөгөөний эцэс дүгнж чиглэхдээ газар тариалангийн салбарт нэг шинэ үеийг эхлүүлэх цаг ирж байна гэдгийг тодтогч байлаа. Өнгөрсөн хугацаанд хвчлэн бид байгаль дэлхийдээ найдаж түүнээс хараат байдлаар аж ахуйг хөтөлж ирсэн. Харин одоо бид байгаль орчиндөө ээлтэй байдлаар технологийн шинэ аргыг эрэлхийг цаг болсон гэдгийг онцолсон юм а. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны зүгээс эхний удаад 8,000 гааг усжуулахаар зорж байна. За манай улс шинжлэх ухааны үндэслэгээр атар газрыг эзэмшиж эхэлснээс хойш 54,000 орчим гааг л услахаатай болгосон. Харин одоо жилийн дотор 8,000 гааг услахаатай болно гэдэг том амжилт юм а. Мөн хүнсний ногооны агуулгыг нэмж барина. Хүлэмжийн аж ахуй хөтөлбөрийг хэрэгжүүлнэгээд олон асуудал энэ салбарт хүлээгдэж байна. Бид 60 жилийн үйл ажиллагаагаа үнэлж дүгнэж, сургамж сэтэл авсны үндсэн дээр хөгжлийн дараагийн үе шатны буюу атар дөрв аяны өөрөөр хэлбэл шин жарны газар тариалангийн эрчимцэн хөгжлийн бодлого зорилгыг тодорхойлж бэлтгэлийг хангах цаг нь болсон гэж үзэж байна. Шин аяны эрхэм зорилго нь газар тариалангийн салбарын эрчимцэн хөгжлийг хангах, газар тариалан эрчимцэн мал аж ахуйг зохистой хослуулан хөгжүүлэх, хөрс ургамал хамгаалал, үр сортын шинжилт хийхэд чиглэгдэх учиртай байхаа гэж төсөөлж байна. Хамтдаа бид энэ шинэ аяныг эхлүүлье гэсэн саналыг та бүхэндээ дэвшүүлж байна. За өнөөдөр газар тариалангийн салбарт 900 орчим хүн тариалт хийж 100,000 гаруй хүнийг ажлын байраар хангаж байна. Энэ хүмүүсийн гарт монголчууд бидний эрүүл хүнс хэрэглэх баталгаа бий гэдгийг тэрээр онцолж байлаа.
Энэ хаврын хувьд тариалалт ямар хэмжээнд хийгдэх вэ гэдэг дээр бас салбарын мэрэгжилтнүүд улсын зөвлөгөөний үеэр одоо байр сууриа илэрхийлж ярилцсан. За нийтдээ нэг 480 мянгаад талбайд одоо тариалалт хийх боломжтой гэж одоо зарим их сурвалжууд мэдээлж байгаа. За тариалалтанд одоо баримтлах зарчим, за анхаарах ёстой асуудлуудаар бас салбарын мэрэгжилтнүүд зөвлөмж өгч байгаа. Ялангуяа одоо эрдэс бардаа ашиглах ганц төсвөртэй сортыг бий болгоход одоо анхаарах шаардлагатай гэсэн зөвлөмжийг өгч байна. За нутагссан үрээр хангах, цаг хугацааг зөв тооцож одоо тариалалтыг хийх ёстой гэдэг одоо зөвлөмжийг өгч байгаа. За цаг уур амьсгалын өөрчлөлт нөлөөлөл одоо бодиттой байгаа. За цаашид энэ нөлөөллөөс одоо аливаалах хамгаалах, эрсдэлд орохгүй байх бодлогын зохицуултуудыг хийх ёстой гэж яригдж байгаа. За сүүлийн жилүүдийн ерөнхий одоо тариалалтын нөхцөл байдлаас авч үзвэл нэг гаагаас дунджаар одоо 13 центнер ургац авч байгаа. За цаашдаа энэ хэмжээг аливаалах бууруулахгүй ахиулах чиглэлд одоо анхаарч бодлогын зохицуултууд хийх ёстой гэдэг тухайн асуудал яригдж байна. Ер нь нийт тариалалтынхаа нэг 27-оос 30%-ийг нь одоо хураа авч чадахгүй байгаа. За энэ нөхцөл байдлыг цаашид одоо эргэж авч үзэж аливаалах эрсдэлгүй, алдагдaltaгүй болох чиглэлд анхаарах ёстой гэдэг тухайн асуудлууд хөндөгдөж байгаа юм аа. За үзэгч та бүхэн 7 хоногийн тайм хөтөлбөрөөр хүргэж байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За энэ 7 хоногт багш нар ээлжид их хурлаа хийгээд байна. За багш нарын хувьд боловсролын байгууллагын салбарын ажилтнуудын хувьд тулгамдсан бэрхшээл сорилт одоо асуудлуудаа ярилцаж цаашдын бодлого чиглэлээ тогтооход энэ удаагийн их хурл одоо бодиттой нөлөөллийг үзүүлсэн гэж одоо талууд үзэж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгч Баттулга оролцож одоо байр сууриа илэрхийлсэн. Төрийн тэргүүний хувьд л одоо боловсролын салбарт шийдвэрлэгдэх тулгамдсан анхаарал татсан олон асуудал байна гэдгийг сануулсан. За Монголын боловсролын салбарын хөгжил одоо цаг үеийнхээ шаардлагад нийцэхгүй байна гэдэг асуудлыг төрийн тэргүүн хүндсэн. За цаашдаа аль болохоор одоо боловсрол соёл шинжилгээ ухаан спортын салбар бодлогоор одоо дэмжих ёстой. Энэ салбарын ажилтнуудын нийгмийн хамгааллын чиглэлийн асуудал засгийн газар бодлогоо тодорхой болгож зарлах шаардлагатай. Төрийн тэргүүний хувьд ч одоо бүхий л талаар одоо дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлээд байна. За мөн засгийн газрын тэргүүн хөрөлсөхийн хувьд бас боловсролын салбартай холбогдох багш нарыг дэмжих бодлоготой холбогдох асуудлаар байр сууриа илэрхийлээд байгаа. За улсын төсвийн 20 орчим хувийг бол одоо боловсролын салбарт зарцуулахаар болж байгаа. За ялангуяа 2019-2020 онд бол одоо боловсролын салбарт ихээхэн хэмжээний одоо бүтээн байгуулалтын ажил өрнө. За өмнө хийгдэж байгаагүй их хэмжээний хөрөнгө оруулалт санхүүжилтийг хийнэ гэсэн байр сууриас засгийн газар хандж байна. За мөн одоо багш нарын цалин хөлсийг нэмэгдүүлэх, нийгмийн хамгааллыг шийдэхтэй холбоотой асуудал цаашид анхаарна. Өнгөрсөн хугацаанд цалин хөлсийг тодорхой үе шаттайгаар нэмэгдүүлж ирсэн. Цаашид ч одоо цалин хөлсийг нэмэгдүүлэх, нийгмийн хамгаалал, эрүүл мэндийн баталгаатай холбогдох асуудалд одоо засгийн газар гол одоо бодлогоо чиглүүлнэ гэж одоо засгийн газрын тэргүүн тайлбарлаж байна. За салбарын мэрэгжилтнүүд болон багш нарын хувьд одоо их хурлын үеэр хэд хэдэн чиглэлийн асуудлыг бас хөндөж ярилцсан. Багш бүлт тогтолцоог эргэж авч үзэх ёстой. Сургалтын хөтөлбөр агуулгаа сайжруулах хэрэгтэй байна. За мөн одоо сургалтын орчин материалын баазыг сайжруулах, за багшийн одоо ажлын ачааллыг эргэж авч үзэх, багшийн хөгжлийг дэмжихтэй холбоотой асуудлуудыг хөндөж байна. За нийгмийн хамгааллын байдлыг сайжруулах чиглэлийн асуудлыг одоо багш нар болон боловсролын салбарын удирдах ажилтнууд хөндөж байгаа юм. За одоо сурвалжлагч Үүлэн Солонгын бэлтгэсэн тоймыг үзэгч та бүхэнд өргөж байна. Энэ их хурлын ураа сайн багшаас сайхан ирээдүй. Диплом таныг багш гэдгийг гэрчлэнэ. Гэхдээ энэ нь сайн багш гэдгийг батлахгүй юм а гэдгийг Ахмад багш нар хэлж байна. 8 настай хүүхдийн цагаан толгой, 7 настай хүүхдийн цагаан толгой, 6 настай хүүхдийн цагаан толгой гэдэг зохиож ирсэн олон багш нар хүүхдийнхээ сурагчдынхаа оюуны мэлмиг нээж олон багш нар энэгээр суралцаж ингэж явсан. Ер нь сайн багш болно гэдэг бол өөрөөс их шалтгаална. Хүүхдэд хайртай байна гэдэг чинь толгойг нийлээд ивэдэ гэдэг нэр биш. Ерөөсө хүүхдэд маш үнэн бөгөөд зөв бодиттой мэдээлэл өгсөн багш л хүүхдэд хайртай багш байдгийн шүү. Мэргэжилдээ сайн багш. Хоёрдугаарт нь хүн тайртай, гуравдугаарт нь цаа харгыг одоо сайн эзэмшсэн багшийн ажлыг халтуурдахгүйгээр чин үнэн сэтгэл гаргаж хийдэг багшийг л одоо сайн багш гэнэ. Багшаасаа төрүүлж хүүхэд 3 настайгаас хүүхэд энэ одоо цахим ертөнцид орч чадж шít. Олон 10 жил өдөр тутам цаг тутам багш өөрөө хөгжиж ижил сайн багш болдог. Залуу багш нар өөрийгөө хөгжүүлж байна. Цаашдаа ч сурч өсч дэвших хүсэл тэмүүлэл дүүрэн байна. Яг ийм үед нь тэднийг дэмжиж өгөх хэрэгтэйг нэг жишээнээс харж олно. Цахим ертөнцийн хөгжөлтөй холбоотойгоор багш өөрөө бас интернет багш нар өөрийгөө хөгжүүлэх боломж бол бий.
тий, боломжуудыг хаах юм бол боломж бол бий. Интернет нь байна уу? Орно. Тэр бол бас сургуульд бол одоохондоо тавигдаагүй байна. Сайн багшаас сайн шав төрнө. Сайн шав нь улс эх орноо авч явна. Гэтэл өнөөдөр манай улсын их дээд сургуульд багш бэлтгэх нэгдсэн хөтөлбөр алга. Багш нар бэлддэг сургуулиудын хөтөлбөрийг нэгдсэн агуулгатай болгох шаардлагатай байна. Өөрийнхөө боловсруулсан хөтөлбөрөөр янз бүрийн хөтөлбөрөөр багш нараа бэлдэж байгаа нь энэ сургалтын чанарт нөлөөлж байна гэж үзэж байна. Хууль эрх зүйн шинжилгээний хүрээнд бидний эхний тавьж байгаа зорилт бол энэ сургалтын хөтөлбөрийн доктортой байдал 4-5 жил болоод хөтөлбөрөө өөрчилдөг. Нэг сайд гарч ирэхээр хөтөлбөрөө өөрчилдөг. Тэгэхээр энийг бол одоо өөрчилж бүр хуульчилж өгөхөөсөөр аргагүй юм байна. Цэцэрлэгийн багш нар гэхэд өдөрт 10-аас 12 цаг 30-аас 50 хүүхэдтэй тогтмол хит ачаалттай ажилладаг. Хөтөлбөрийн тухай хуульд заасан 7 хоногийн ажлын 40 цагаас 10-аас 20 цагаар илүү ажиллаж байгааг Монгол Улсын ерөнхийлөгч хөндлөө. Тиймээс боловсролын салбарын тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд хамтран ажиллана гэсэн юм. Ийм зүйлэл өгөөд нийгмийн асуудал шийдчихээд тэднийг өөрөөсдийн ажлын байрнаар нь хөгждөг ийм тийм хурлынхаа үеэр хэлцэх байхаа гэж бодож байна тав. За дараагийн нэг зүйл юу вэ? Дарж байгааг бас тав анхаарал таваарай гэж Монголын багш нар 23 жилийн дараа хийсэн их хурлаараа тулгамдсан олон асуудлаа шийдвэрлүүлж чадсан гэж хэлж болно. Энэ хуралтай холбогдуулан засгийн газар ээлжид бусаар хуралдаж багшийн хөгжлийг дэмжсэн шийдвэр гаргасан юм. Эхлээд та бүхэнд их хурлын анхны өдөр ерөнхий сайд багш нарын нийгмийн хамгааллын асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэн гэж хэлж байсныг хүргэе. Бид олон зүйлийг хийж хэрэгжүүлэх ёстой. Багш нарын нийгмийн асуудлыг, цалин хөлсийг нэмэгдүүлэх ёстой. Гэхдээ бидэнд бас зовлон байгаа гэдгийг бас та бүхэн мэдж байгаа. Энэ бол хөрөнгө санхүүгийн асуудал байдаг. Гэхдээ бүхэл боломж нөхцөлөө бид дайчлан ажиллаж байгаа. Энэ боломж хүрээрээ багш нарын нийгмийн асуудал, цалин хөлс, тэтгэр тэтгэмж, бусад асуудалд анхаарал тавьж ажиллах болно гэдгийг бас би хэлхийг хүсэж байна. Багш нарын их хурлын эхний өдөр ерөнхий сайд ингэж хэлсэн. Харин үүнийг ажил хэрэг болгож маргааш танхим нь ээлжид бусаар хуралдаж тогтоол баталсан юм. Багш нар хичээл заахта бичгийн зааснаас эхлээд сурагчдын анхаарлыг татаж сонирхолтой байлгах сургалтын хэрэглэгдэхүүн хэрэгтэй болдогч зардал мөнгө нь байдаггүй. Тэгвэл энэ санхүүжилтийг засгийн газар ирэх 9-р сарын 1 гэхэд шийднэ. Мэдээж багш нарын хамгийн хүнддэг цалин урамшууллын асуудалч энд багтаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажиллаж байгаа ердийн сургууль цэцэрлэгийн багшид 2019 оны 9 сарын 1-ээс эхлэн урамшил олгох асуудлыг судалж шийдвэрлэх. Багшийн ажлын онцлогт нийцүүлж, үр дүн суурилсан цалин хөлсний тогтолцоог нэвтрүүлэх. Багшийн ажлын норм нормативаас давсан ачаалал, нэмэлт хөлс олгох асуудлыг судалж, үе шаттайгаар шийдвэрлэх санал боловсруулж засгийн газрын хуралдаанд танилцуулах. 3. Боловсролын сургалтын байгууллагын багш ажилтны эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх багцын үзлэгт оруулах ажлыг зохион байгуулахыг боловсрол соёлын шинжилгээ спортын сайд Баатар үлэг, эрүүл мэндийн сайд Саран гэрэл нарт даалгасваа. Түүхэн гэж хэлж болохоор Монгол Улсын засгийн газрын тогтоол батлагдлаа. Багш нар цалингаа үе шаттай нэмэгдүүлэхийг хүсч ажил хаял зарлаж байсан саяхан. Харин засгийн газар цалингийн үе шаттай нэмэгдүүлж одоо дундаж цалин 700 гаруй мянган төгрөгт хүрсэн. Цаашдаа ч тэдний цалинг нэмэх юм. За энэ 7 дугаар их хурлын хүрээнд бол яг бидний өмнө тулгамдж байгаа энэ олон асуудлыг шийдэж засгийн газар тогтоолоо гаргалаа. Ирээдүйн одоо сайхан ирээдүйг бүтээлцэхэд өөрийн хүч нэмрээ одоо харамгүй хайрлах ийм сайхан боломжийг бүрдүүлсэн хурал боллоо. Энэ хурлаас насан туршийн боловсролын байгууллагыг одоо бас энэ албан боловсролтойгоо адилхан одоо үзэж тийм ээ. Одоо бүгдээрнгийнх нь нийгмийн асуудлыг нь адилхан шийдэж ингэж явна гэдэг шийдвэр гарч байна. Одоо бид нар энд нь бол маш их баярлж байна. Одоо бол багшийн нэг цагийн энэ цалин болвол нэг 4000 орчим төгрөг байгаа. Энэнийг болвол хөгжилтэй орнуудын жишгэд хүргэх юм бол нэг цагийн хөлс нь 20,000 төгрөг, 30,000 төгрөг болно. Тэгэхээр цаашдаа цалин нэмэх ёстой л гэсэн байна. Нэмэх ёстой. За саяхан засгийн газар эзэд үйлдвэрчний хэмжээний байгууллагуудтай 3 талтай 19-20 оны 3 талт хэлцээрээ байгуулсан. Ингээд 20 оны 1-р сарын 1-ээс эхлээд төрийн албан агчдын цалин дахин одоос нэмэгдүүлж арга хэмжээ авна. Инфляцийн төвшнгөөс багагүй хэмжээгээр багш нарын төрийн албан агчдын цалин нэмэгдүүлнэ гэдэг ийм одоо бас нэгдсэн ойлголтонд хөрчүүл гэрээ хэлцээр байгуулсан. Багш нарын олонхон тохилог орон сууцанд амьдрах хүсэлтэй. Яг тэдний энэ асуудлыг шийдвэрлэхийн төлөө Улсын хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл, шинжилгээ ухааны байнгын хороо манлайлан ажиллана гэдгийг оюун хорол гишүүн хэлсэн юм. Орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэх санхүүжилтийг шийдвэрлэх,
улс төрийн шийдвэр гаргахад нийгмийн бодлого боловсрол соёлын тухааны байнгын хороо манлайлан ажиллана гэдгээ та бүхэндээ энэхүү их үндэстэй энэ дээрээс амлаж байна. Монгол Улсын их хуралд 2019 оны улсын төсвийн хуулийн ажлын хэсгийг ахлан ажиллах завшаа надад бас тохиосон. Гишүүдийнхээ дэмжлэгтэйгээр боловсролын үйлчилгээний хүртээмж чанарыг сайжруулахын тулд улсын төсвийн санхүүжилтийг 231 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 2019 оны төсөвт ерөнхий боловсролын сургууль 123, цэцэрлэг 176, сургууль цэцэрлэгийн цогцлбор 7-г шинээр барихаар суулгаснаас 58 сургууль 134 цэцэрлэг 5 цогцлборыг 2019 онд дуусгаж ашиглалтанд оруулахаар төлөвлөн ажиллаж байна. Ингэснээр Монгол Улсын засгийн газрын хүүхэд бүр цэцэрлэг хамрагдах, буран ээлжтэй сургуулиудын ачааллыг бууруулах нөхцөл боломж бүрдэнэ гэж үзэж байна. Багш нарын их хурал давтмал болж асуудлаа яг ингэж ярьж шийдвэр гаргуулж чаддаггүй байсан. За үүнээс өмнөх хурлын гэхэд 23 жилийн өмнө болсон. Тиймээс цаашдаа энэ хурлыг 5 жил тутам хийж өмнөө тулгамдсан асуудлаа ярьж шийдвүүлж байхаар боллоо. За багш нарын их хурлаас холбогдох тогтоолыг гаргасан. Тогтоолын хүрээнд одоо хэд хэдэн чиглэлийн асуудлыг илүү ач холбогдол өгч цаашид бодлогын хувьд зохицуултууд хийх шаардлагатай гэж их хуралд оролцогсод үзсэн. За тухайлбал боловсролын салбарын эрх зүйн орчны шинжилгээг үргэлжлүүлэх ёстой. Боловсролын агуулга сургалтын бодлогыг одоо төгөлдржүүлэх хэрэгтэй гэж одоо талууд үзэж байна. Багшийн хөгжил, ёс зүйн үнэлэмжийг дээшлүүлэхтэй холбоотой асуудалд төлхөө анхаарах ёстой гэж үзэж байгаа. За мөн багшийн нийгмийн хамгааллын бодлогыг цаашид үргэлжлүүлэх үр дүнд хүрэх ёстой гэж талууд үзэж одоо холбогдох тогтоол зарим заалтуудыг тусгаад байна. За засгийн газрын хувьд ээлжит бас хуралдаан хийж бас багшийн хөгжлийг дэмжихтэй холбоотой зарим одоо арга хэмжээний тогтоолыг баталж гаргасан. За энэ хүрээнд бол одоо хэд хэдэн чиглэлийн шийдвэрийг гаргаад байна. За 2019 оны 9-р сарын 1-ээс эхлээд за хичээл практикийн зардлыг одоо төсвөөс дааж байхаар болсон. За мөн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажилладаг одоо багшид урамшуул болох асуудлыг судалж шийдвэрлэх ёстой гэж засгийн газар үзлээ. За багш ажилтнуудыг эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх багц үзлэгт одоо жилд нэг удаа хамруулж бай гэж одоо засгийн газар тогтоод байна. За мөн дээд боловсролын болон мэрэгжлийн боловсролын байгууллагад багшийн хөгжлийн төвийг одоо байгуулах ёстой гэж засгийн газар үзэж одоо холбогдох тогтоолд одоо заалт тусгаад байгаа. За мөн цэцэрлэг болон ерөнхий боловсролын сургууль, мэрэгжлийн боловсролын сургуулийн багш нарыг одоо компьютероор хангах, за сургалтын зарим үйл ажиллагааг цахимжуулах чиглэлд тодорхой өөрчлөлт гаргая гэж одоо засгийн газар үзэж байна. За мөн багшийн ажлын онцлогоос хамаарч одоо үр дүнд суурилсан урамшууллын тогтолцоог бий болгох. За норимтын бас давсан одоо ачааллыг харгалзаж одоо багш нарт нэмэгдэл цалин олгодог байх асуудлыг тодорхой үе шаттайгаар шийдвэрлэе гэж засгийн газар тогтоод байна. За 7 хоногийн тойм хөтөлбөр үргэлжилж байна. За дараагийн тайлбарыг хүргэе. За Төв банкны шийдвэрээр Капитал банкыг татан буулгаад байна. За Монгол банк бол одоо холбогдох мэдээлэл хийсэн. Тухайн мэдээллээс үзвэл хуулиар тавигдсан шаардлагыг тодорхой үзүүлэлтүүдийг Капитал банк хангаж чадаагүй гэж одоо үзэж байгаа. За тухайлбал хадгаламж эзэмшигчид харилцагчдын анхны шаардлагаараа нь одоо мөнгөн хөрөнгийг гаргаж өгөх боломж одоо хязгаарлагдмал болсон байна гэж үзсэн. За банк хоорондын төлбөр тооцооны гүйлгээг одоо саатуулах хэмжээнд хүрээд байна. За бас банкны заавал байх нөөц, төлбөр одоо түргэн гүйцэтгэх чадвар, за банкны одоо зохистой харьцааны гол шалгуур үзүүлэлтүүдийг Капитал банк хангаж чадаагүй гэж одоо Төв банк үзсэн. За цаашдаа хэвийн үйл ажиллагаагаа эрхлэх чадваргүй байна гэж үзэж одоо татан буулгах шийдвэрийг гаргасан гэж одоо холбогдох төлөөллүүд мэдээлж байгаа. За урьдчилсан тооцоо судалгаанаас үзвэл Капитал банкны хувьд бол 28 салбар нэгжтэй 165 мянга гаруй одоо харилцах данс эзэмшигчтэй 56 мянга гаруй одоо хадгаламжийн данс эзэмшигчтэй байна. За цаашид одоо наривчлсан тооцоо судалгааг бас гаргана гэсэн чиглэлтэй байгаа. За активийн хэмжээгээр одоо банкны системийн 1% эзэлж байгаа. За одоогоор бол хадгаламж эзэмшигчид болон харилцагчдын үйлчилгээг нь зогсоогоод байгаа юм. За Төв банкнаас одоо томилсон банкны эрх хүлээн авахч одоо ажиллаж байгаа. За цаашдаа зарим үйл явц өрнө гэсэн чиглэлтэй байна. За одоо Монгол банкны төлөөлөл болон хадгаламжийн даатгалын корпорацийн удирдлагын хийсэн хэвлэлийн баг хурлын явцаас үзэгч та бүхэнд өргөж байна. Харилцагчийн эрх ашигыг хамгаалах, банкны системийн доктортой байдлыг хангах үүднээс банкны шалтгааны орооноос Монгол банкны ерөнхийлөгчид зөвлөмж өргүүлсэн үндсэн дээр Капитал банкыг татан буулгах шийдвэр гарч
банкны эрхүүлээ авч тэмдэглэлээ. Тус банкны чанаргүй зээл одоогоор 208 тэрбум төгрөг байгаа нь нийт зээлийн багцын 80 гаруй хувийг бол эзэлж байна. Банкны хуримтлагцсан алдагдал 380 тэрбум төгрөгт хүрсэн. Монгол банкны энэ шаардлагын дүнэлтээр цаашид тус банк үйл ажиллагаа хэвэн явуулах боломжгүй гэж дүгнэгдсэн тул банкыг албанд татан буулгах шийдвэр гаргалаа. Өнгөрсөн хугацаанд Монгол банкнаас капитал банкнд хууль заасан шаардлагатай бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлсэн боловч тус банкны хэвийн үйл ажиллагааг хадгалж үлдэх боломжгүй гэж дүгнэлт гарлаа. За банкны эрх хүлээн авагчдын хувьд цаашид хэд хэдэн чиглэлд анхаарч зохицуулт хийн гэсэн чиглэлтэй байгаа. Тухайлбал капитал банкны харилцагч болон хадгаламж эзэмшигчдийн дансыг хаан банкнд бүрэн шилжүүлнэ. За мөн харилцагч хадгаламж эзэмшигчдийн хохирлыг барагдуулах үйл явц үргэлжлэн бусад талын зохицуултуудыг хийн гэсэн чиглэлтэй байна. За банкнд мөнгөн хадгаламжийн даатгалын тухай хууль үйлчилж байгаа. За энэ хуулиар бол зарим талын зохицуултууд хийгдсэн байдаг. Тухайлбал 20 сая хүртэл төгрөгийн харилцах болон хадгаламжийн нь бол даатгагдсан байгаа. За тухайн мөнгийг хадгаламжийн даатгалын сангаас харилцагч болон хадгаламж эзэмшигчдэд өгөх ёстой. За 20 саяас дээш төгрөгийн харилцах болон хадгаламж даатгалд хамрагддаггүй. Тиймээс 20 саяас илүү гарсан харилцах болон хадгаламжийг бол татан буугдсан банкны хөрөнгийн борлуулалтын орлого, зээлийн эргэн төлөлт гээд бусад орлогоос барагдуулах хууль эрх зүйн зохицуулалттай байгаа юм. За капитал банкны хувьд бол харилцах болон хадгаламж эзэмшигчдийн нөхцөл байдлыг авч үзвэл 20 сая хүртэл төгрөгийн хадгаламжтай 99.5% эзэлж байна. За 20 саяас дээш төгрөгийн хадгаламжтай 1000 гаруй хүн байгаа гэсэн урьдчилсан тоо судалгаа гарсан. За харин капитал банкны харилцагч болон хадгаламж эзэмшигчдийн хохирлыг бүрэн барагдуулах санхүүгийн их усүр байна уу гэдэг асуудал яригдж байгаа. За хадгаламжийн даатгалын корпорацийн хувьд бол 2013 онд байгуулагдж байсан. За тухайн үеэс хойш л холбогдох санд тодорхой хэмжээний мөнгөн хөрөнгө их усүр төвлөрсөн. За одоогоор 420 тэрбум гаруй төгрөгийн хуримтлал бий болоод байгаа гэж хадгаламжийн даатгалын корпорацийн удирдлага мэдээлж байгаа. За тухайн хөрөнгийг арилжааны банкуудын жил бүрийн даатгалын хураамжаар бүрдүүлсэн мөн бусад талын орлогын хүүсвэрээ хуримтлал бий болгосон гэж үзэж байгаа юм. Капитал банкны харилцагч хадгаламж эзэмшигчдэд нийт хэдийн хэмжээний нөхөн төлбөр олох вэ гэдэг асуудал яригдж байгаа. За цаашид наривчлсан тооцоо судалгааг гаргана гэсэн чиглэлтэй байна. За одоо хадгаламжийн даатгалын корпорацийн гүйцэтгэх захирал Бон Эрдэнэтэй хийсэн ярилцлагыг үзэгчтэй авахынд хүргье. Одоо бол банкны эрх хүлээн авагчид капитал банкны татан буугдах өдрийн байдлаар хатар тайлан баланс, өмч хөрөнгө бүх юмны тооллого, тайлан балансыг гаргах гэж ажиллаж байгаа. Тэгээ энэ тоо мэдээлэл гараад ирвэл тэр гарч ирсэн тоо мэдээлэл дээр бид нар ажиллана. Бид нар ажиллаад юугаа нийт капитал банкны хэдэн харилцагч хадгаламжийн нөхөн төлбөр авах юм. Тэр нөхөн төлбөрийн дүн хүн тус бүрээр хэд байх юм гэх бүх тооцоолыг бид нар гаргах ёстой. Тэгэхээр энэ бэлтгэл ажиллагаа үргэлжлээд явж байна. 20 сая төгрөг гэдэг бол хуулиар тогтоогдсон бүр хөдөлгөөнгүй тоо юу? Аль эсвэл бас тодорхой үзүүлэлт, шалгуур, журамч гэдэг юм уу? Бас зохицуулалтаар хангагдаж байна уу? За энэ дүн бол яг хуулиар заагдсан тоо. Зарим хүмүүс бас асууж байгаа. За зөвхөн 20 сая юм уу? Дэшээ 30 гэж болдгоо юм уу? 40 гэж болдгоо юм уу? Ярьж асуусан тийм асуудал манд ирж байгаа л да. Гэхдээ энэ бол яг хуулиар 20 саяг тогтооцсон тоо. Энийг өөрчлөхийн тулд хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Гэхдээ яагаад 20 сая төгрөг гэдэг үйлчилж байгаа вэ гэхээр одоохондоо манай сан чинь дөнгөж үүсээд 6 жил болж байна. Банкуд хураамжаа төлөөд тодорхой хэмжээнд 421 тэрбум төгрөг байна л да. Гэхдээ эн чинь 421 тэрбум чинь нийт банкны систем хамгаалах ёстой мөнгө сан шүү дээ. Тэгэхээр юу гэдгийг сан бол хангалттай их сайн өсөж томроогүй байна гэсэн үг. Тэгэхээр тэр хүрээгүй тохиолдолд бид нар 30 сая төгрөгийг хамаагүй бас 20 сая төгрөгийг 30 болгодог юм уу 40 болгодог юм уу? Тийм байдлаар өсөх болцоо бол бас жаахан дотоод болимог байгаа юм болохгүй байна. 20 саяас дээш төгрөгийн хадгаламжтай иргэдийн хувьд бол ямар замаар нөхөн төлбөрөө ямар зарчмаар аавна гэсэн үг. За 20 иргэдийн асууж байгаа асуултын нэг хамгийн гол юм нь энэ 20 сая төгрөгнөөс дээш давсан хэсгээ бид нар яаж хөрөлгөө болгох юм бэ гэж асууж байгаа. Тэгэхээр банкны тухай хуульд тэр 73 дугаар зүйлд эрх хүлээн авагч өөрийнхөө хүлээж авсан барагдуулсан зээл банкны борлуулсан хөрөнгө энэ бүх юмнуудаас орж ирсэн мөнгнөөс хохирлоо тэр 73 дугаар зүйл заасан дараалын дагуу барагдуулах хэрэгтэй.
Тэгэхээр тэрний дагуу тэнд зааснаар банкны тухай хууль зааснаар бол тэр одоо илүү гарсан давсан эсгүүдээ тухайн эрх хүлээн авахчаас одоо нэхэмжлэх ёстой. Нэхэмжил хүлээж авах хугацаагаа бол мэдээж эрх хүлээн авахч өөрөө зарлана. Одоо хүмүүс нэхэмжлэрээ гэж зарлана. Тэгээд тэрний дагуу нэхэмжлэхээ явах ёстой. Одоо хадгаламжтай холбоотой хэсгийг нь бол 20 сая хүртэлх хүргийн хадгаламжийг нь бол бид нар одоо ингээд даатгаад төлчихөж байна. Тэгэхээр эрх хүлээн авахч нар юу үлдэх юм гэхээр зээлүүд үлдэж байгаа. Тэр зээл чинь одоо чанартай чанаргүй нэг юм бахан зээлүүд үлдэж шүү дээ. Тэгээд тэр зээлнүүдээс тэр зээлийг чинь одоо зарим нь төлөгдөөгүй зээлч байж байгаа, зарим нь барьцаатай зээл байгаа, барьцаагүй зээл байгаа. Тэгэхээр барьцаатай зээлнүүдийн барьцаа хөрөнгө гэдэг юмнууд үлдэж байгаа. Нөгөө талдаа одоо банкны өөрийн хөрөнгө гэж бас юмнууд байж байна те. Тэгээд энэ бүх юмнуудыг чинь банкны эрх хүлээн авахч үлдэж байгаа байхгүй юу. Тэгээд энийг зарж борлуулах ажиллагааг бол одоо юу хийх ёстой? Эрх хүлээн авахч хийх ёстой. Тэгээд тэрийг одоо зээл төлөгдөх ажиллагаа нь хэвэн явж байгаа зээлүүд төлөгдөд орлого нь орж ирнэ. За барьцаа хөрөнгө нь чанаргүй болсон зээлүүдийг шүүхэд өгдөг юм уу? Хөрөнгөний борлуулах ажиллагаа явагдана. За банкны өөрийнх нь бас офс одоо юу гэдгийг тэр хөрөнгө байдаг бол тэднийг зарж борлуулах ажиллагааг бас нэг эрх хүлээн авахч явуулна. Тэгээд эндээс олсон орлого чинь өөрөө эрх хүлээн авахч хамгийн гол одоо үйл ажиллагааны их хүс болох байхгүй. Тэгээд эндээсээ тэр одоо юу гэдгийг хадгаламжийн эзэмшигчдийн тэр нөгөө 20 сая 5 сая хэсэгтэй холбоотой юуг нь хадгаламжийн төлж багтуулна гэсэн үг. 20 сая хүртэл төгрөгийн хадгаламжийн нөхөн төлбөрийг цаг хугацааны хувьд хэдийнээс олгож эхлэх боломж бүрдэнэ гэж урьдчилсан байдлаар тооцож байна. Хуулиараа бол бид нар одоо тухайн банкн дээр татан буулгах арга хэмжээ одоо шийдвэр гарснаас хойш бид нар ажлын 10 хоногийн дотор энэ мөнгийг олгож эхлэх ёстой. Тэгэхдээ одоо бидний зорж ажиллаж байгаа юу бол аль болох энэ хугацаанаас өмнө энэ хүмүүсийн одоо мөнгийг тавьж олгоё гэдэгт ажиллаж байна л да. Яг уу ер нь бол одоо хамгийн цаатлын хугацаа бол одоо ажлын 10 хоног гэж тооцвол эн чинь 4 сарын 22 нэг өдрөөс гэсэн үг. Тэрнээс наана бид тавьж ажиллах одоо боломж болцоо гаргах л гэж найдаж байна. Аль банкар гэдэг юм уу? Ямар одоо сувагтэр дамжуулж нөхөн төлбөрийг олох вэ? Ер нь бол хаан банкаар дамжуулж олохоор шийдвэр гарсан байгаа. Тухайн хадгаламж эзэмшигчдийн харилцагчдын хувьд бол одоо байршуулсан мөнгөө хаан банкаар дамжуулаад буцаагаад авах юм уу? Аль эсвэл одоо үргэлжлүүлээд хадгаламжаа одоо байршуулах ч гэдэг юм уу? Өөр сонголт хийх боломжууд нь нээлттэй байна. Бага. Ерөөсөө угаасаа тэр харилцагчийн өөрийнхөө нөхөн төлбөрт авсан мөнгөө одоо захиран зарцуулах гэдэг юм уу? Тэр ихийн үйл хязгаарлах ямар ч боломж байхгүй шүү дээ чинь. Гэхдээ тэр хүн чинь тухайлбал хаан банкн дээр дансанд хийгээд үлдээж болно, өөрийнхөө дансанд үлдээж болно. Эсвэл тэр хүн хаан банкны харилцагч биш байх юм бол би энэ мөнгийг одоо юу гэдгийг өөрийнхөө харилцагч банкныхаа данс руу шилжүүлж авъя гэж болно. Эсвэл тэндээсээ зүгээр шууд бэлнээ тооцоод аваад явсан ч болно. Тэр их нь бол нээлттэй. Нөгөө талдаа хаан банктай ярьж байгаа юм нь хаан банкаар дамжуулж энийг хийгээд хаан банк ямар шимтгэл авахгүй харилцагчдаас өөрөлдөх юм бол энэ гүйлгээ хийсэн шимтгэлгээл 100 төгрөг 200 төгрөг ч гэдэг юм уу ийм шимтгэл авахгүй байдлаар хүмүүстэй хүргэнэ гэдэг байдлаар тохиролцсон байгаа л да. Өөр ямар нэгэн суутгал авах гэдэг юм уу одоо нөхөн төлбөр олгоход зайлшгүй харгалзаж үзэх хэрэгтэй асуудлууд байна. За эхлээд яг ганц нэг асуудлууд байгаа. Тэр нь одоо жишээ нь ямар асуудал байх вэ гэхээр хуулиараа бол хэрвээ тэр хүн хугацаа хэтэрсэн зээлтэй бол 90 хоногоос дэш хугацаа хэтэрсэн зээлтэй бол хуулиараа тэр зээлийн төлөв судалж авах хэрэгтэй ер нь бол. Тэр судал хийгдэх ёстой. Нөгөө талдаа эн чинь тухайн татан богд хөдрийн байдлаар тухайн хүний хадгаламж тэгээд нөгөө бодсон хүүгийг бодож байгаа шүү дээ. Капитал дээр бодогдсон хүүгийг бодоод тэгээд тэр хүү бодогдож байгаа юм чинь хүүгээс нас нөгөө хүү хүний орлогын албан дотор тий судалж авах хэрэгтэй хуулиараа. Тэгээд тэр судал бас хийгдэх байх. Өөрөө өөрийнхөө хадгаламжийн дээр жишээ нь барьцаасан зээлтэй хүн байж болно. Тийм зээлтэй хүн байх юм бол бас тэр тэнд хадгаламжаа барьцаалсан зээл юм чинь нөхөн төлбөрийг тавьж олгохдоо тэндээс бас судал хийх одоо залттай, хуулийн залттай. Капитал банкнд 20 саяас дээш хэмжээний одоо хадгаламж харилцах эзэмшиж байгаа иргэд хуулийн этгээдүүдийн хувьд хохирлоо нөхөн барагдуулахтай холбоотой асуудлаар төв банкнд хандаж одоо албан бичиг хөргүүлээд байгаа. За асуудал банкны эрх одоо хүлээн авахчийн хүрээнд одоо яригдж байгаа. Цаашид тодорхой үе шатаагаар асуудлуудыг одоо шийднэ гэсэн чиглэлтэй байна. За капитал банкнд одоо байршуулж байсан төрийн байгууллагуудын мөнгөн хөрөнгийг одоо барагдуулах боломжтой юу гэдэг тухайн асуудал бас анхаарал татж байгаа. За хуулиар бол одоо 20 сая хүртэл төгрөгийн харилцах болон хадгаламжийг даатгалын сангаас олгох зохицуулалт байгаа. За гэхдээ энэ зарчим төрийн байгууллагуудад бол өгүүлэх
үйлчлэхгүй. За зөвхөн одоо хуулийн этгээд болон иргэдэд үйлчлэх одоо хууль эрх зүйн зохицуулалттай байгаа. Тиймээс одоо төрийн байгууллагуудын мөнгө хөрөнгийн асуудлыг татан буугдсан банкны одоо хөрөнгийн борлуулалт болон бусад одоо орлогын их үүсвэрээр шийдэх одоо эрх зүйн орчин үйлчилж байгаа юм. За энэ хүрээнд одоо асуудлыг авч үзнэ гэсэн чиглэлтэй байгаа. За капитал банкнд одоо байршуулсан төрийн байгууллагуудын мөнгө хөрөнгийн хэмжээг одоо өөрчилсөн байдлаар авч үзвэл одоо дараах үзүүлэлттэй байна. За тэтгэврийн даатгалын 104 тэрбум төгрөг байршуулж байсан. Эрүүл мэндийн даатгалын 135 тэрбум төгрөг. За даатгалын нийт 240 тэрбум орчим төгрөг одоо байршуулсан байсан гэсэн мэдээллийг их сурвалжууд одоо өөрчилсөн байдлаар өгч байгаа. За мөн хөгжлийн банк 2014-өөс 2015 онд 52 тэрбум төгрөгийг байршуулсан. За жижиг дунд үйлдвэрийн 47 тэрбум төгрөг, анагаахын шинжилх ухааны их сургуулийн 4 тэрбум төгрөг, боловсролын их сургуулийн 2 тэрбум төгрөгийг одоо капитал банкнд байршуулад байсан байна. За сүүлийн үед бас зарим хэвлэлээр дамжуулж салбарын одоо зарим сайдууд болон хологдох албаныхан хологдох тайлбаруудыг өгч байгаа. Тухайлбал сангийн сайд Хүрлбаатарын одоо байр сууриас үзвэл банк асуудалд орсон нөхцөлд бол хуулийн дагуу асуудлыг шуурхай шийдвэрлэх нь зөв юм а гэсэн байр сууриас хандж байна. За зээлүүд нь одоо эргэн төлөгдөх ёстой. За нэхэмжиллээ одоо ойрын хугацаанд яаралтай гарах ёстой гэдэг үүрэг чиглэлийг одоо төрийн хологдох байгууллагууд төсвийн ерөнхийлөн захирагчдад өгсөн гэж одоо сангийн сайд мэдээлж байгаа. За төрийн байгууллагуудын мөнгийг хэрхэн олох талаар одоо бас санал боловсруулж эхэлсэн байна. За банкны салбарт бол одоо сөрөг нөлөө үзүүлэхгүй болов уу гэсэн одоо байр сууриа сангийн сайд илэрхийлээд байгаа. За хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зоригийн хувьд мөн л одоо байр сууриа илэрхийлж байна. За нийгмийн даатгалын сангийн одоо чөлөөт үлдэгдлийн мөнгийг хэрхэн барагдуулах талаар одоо Монгол банктай хамтарч ярилцсан хологдох одоо үе шаттай төлөвлөгөөг одоо гаргана гэсэн чиглэлтэй байна. За харин эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл одоо хуралдаж бас хологдох шийдвэрийг гаргасан байна. За энэ шийдвэрээр бол одоо капитал банкнд байршуулж байсан эрүүл мэндийн даатгалын одоо мөнгөө нэхэмжилнэ гэсэн байр сууриас хандж байна. За мөн олон улсын валютын сангийн Монгол дахь одоо суурин төлөөлөгч Нийл Сакрийн хувьд одоо хэвлэлд бас хандаж одоо байр сууриа илэрхийлсэн байгаа. За энэ ярилцлагаас үзвэл одоо капитал банкыг татан буулгасан төв банкны шийдвэр бол одоо зөв юм аа. Ер нь бол энэ шийдвэр санхүүгийн салбарын тогтвортой байдалд сөрөг үр дагавар гаргахгүй. За учир нь бол одоо капитал банк бол системийн ач холбогдол багтаа жижиг банк учраас сөрөг нөлөөлөл үзүүлэхгүй гэдэг тайлбарыг одоо олон улсын валютын сангийн төлөөлөл өгсөн байна. За хуулиар тогтоосон бүх одоо дүрм, журам, заавраа чанд мөрдөж ажиллах ёстой гэсэн дохио сануулгыг одоо арилжааны бусад банкудад одоо өгч чадсан болов уу гэдэг тайлбарыг ч одоо олон улсын валютын сангийн одоо төлөөлөл өгөөд байна. За салбарын мэрэгжилтнүүд болон зарим төлөөллүүдийн тайлбарлаж байгаагаас үзвэл одоогоор бусад банкны хүрээнд ямар нэг сөрөг нөхцөл байдал үүсээгүй. Өөрөөр хэлбэл одоо хадгаламж эзэмшигчид хадгаламжаа буцаанд татж авах ч юм уу бусад талын одоо сөрөг нөхцөл байдал үүсээгүй гэсэн тайлбарыг өгч байгаа. За капитал банк одоо татан буугдсанаар бол арилжааны нийт 13 банк цаашид одоо ажиллах нөхцөл байдал үүсээд байгаа юм аа. За үзэгч та бүхэнд улс орны дотоод амьдралд өрнөсөн зарим үйл явдлын талаар тайлбар хүргэлээ. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн тоймыг үзэгч та бүхэнд хүргье. Үзэгчдээ орой минь төргий. За өнгөрчүүд 7 хоногт хамгийн ихээр шууган дэгдсэн мэдээлэл бол Wikileaks сайтыг үндэслэгч Julian Assangeтай холбоотой байсан. За дэлхийн бүх хэвлэл мэдээллийн хэрэгслүүд Julian Assange Лондон дахь Эквадор улсын элчин сайдын яамны байрнаас Их Британийн цагдаа нарт баривчлагдан гарч байгаа дүрс бичлэгийг дамжуулж байсан юм. За энэхүү Wikileaks-ийн Америкийн нэгдсэн улсын Пентагон, төрийн департамент болон бусад төрийн байгууллагуудын нууц материалуудыг цувралаар олон нийтэд дэлгэснээс үүдэлтэй хорионоос 7 жилийн дараа тэрээр цагдаагийнхны хүчээр гарлаа. За мэдээж Ассанжийг баривчлаа гэх энэ мэдээлэлд Вашингтоноос ахуулаад Берлин, Киев, Москва, олон улсын хүний эрхийн болон сэтгүүлчдийн байгууллага гэд бүгд л тайлбар мэдээлэл хийж байсан. За хамгийн түрүүнд Их Британий ерөнхий сайд Тереза Мэй парламентод хэлсэн үгэндээ тус улсад хинч хуулиар гадуур байх ёсгүй хэмээн онцлон мэдэгдэж байсан юм. Их Британийн гадаад хэргийн сайд Жереми Хантын хувьд харин Австралийн иргэн Ассанжийг ардын баатар болохгүй байхыг уриалсан. Ассанж үннээс олон жил зугтсан хинч хуулийн дээр зогсох ёсгүй хэмээн тэрээр онцолж байсан юм. За гол нь Эквадорын эрх баригчдад хандаж тодорхой хэлбэл ерөнхийлөгч Ленин Моринод хандаж талархаж байгаагаа илэрхийлж бүр эр зориг гаргасан хэмээн үнэлж байгаагаа мэдэгдсэн юм.
За Ассанжийн баривчилгааны дараагаар хамгийн түрүүнд яагаад иргэншлээ олгож, орогнол олгож исэн Эквадор улс Их Британийн хууль сахиулагчдад тусгай ажиллагаа явуулах зөвшөөрөл олгов. Яагаад одоо гэж төр засаг солигдсны дараа ийм арга хэмжээ авахгүй яасан юм бол гэдэг асуулт гарч хариулт хайцгааж байсан. За юуны түрүүнд бол Эквадорын эрх баригчид Лондон, Вашингтонтой үгсэн хувилдаж нууц гэрээ байгуулан Ассанжийг баривчилгаад тусалсан гэдэг хардлага гарсан. За Wikileaks сайтынхан ч гэсэн хэдэн 7 хоногийн өмнө ийм юм болох гэж байгааг анхааруулахдаа Эквадорын ерөнхийлөгч Мореногийн нэр холбогдсон офшор компанийн тухай мэдээлэл бүхий INA Papers баримтуудыг өнгөрсөн 2 сард олон нийтэд дэлгэснээс боллоо гэдгийг битүүхэн тайлбарлаж байсан. За тиймээс ерөнхийлөгч Мореногийн ахын үүсгэн байгуулсан INA Investment хэмээх офшор компанийн талаар тодорхой бичснээс болж хинч халдашгүй дипломат төлөөлөгчийн газрынхаа хаалгыг Их Британийн цагдаагийнханд Эквадорынхан нээж өглөө хэмээн шүүмжил гарч байсан юм а. За харин Америкийн нэгдсэн улсын талдаа хувилцсан гэх хардлагын тухайд бол ерөнхийлөгч Мореногийн ирэх 16-ны өдрөөс Америкт хийх ажилтнтай холбоотой гэж тэмдэглэж байна. За Ассанжийг барьж өгснийхөө хариуд Америкаас юу хүсэх бол гэдэг асуултыг тавьж байна. Харин Морено ерөнхийлөгч ноён Ассанж төрөмгийн үл хүндэтгсэн зан авир гаргаж дайсагнасан мэдэгдэл хийх болсон учраас ийм шийдэлд хүрснээ аль бие усаар мэдэгдсэн юм. За түүнчлэн Эквадор улс бол Лондоноос Ассанжид цаазаар авах ял оноож мэдэх улс оронд шилжүүлэн өгөхгүй гэх баталгаа гаргуулж авсныгаач Морено ерөнхийлөгч мэдэгдэж байсан юм а. За гэвч Вашингтон Ассанжийг шилжүүлэн авахын төлөө хүчин чармаалт гарах болно гэдгийг тус улсын сангийн яамнаас мэдэгдсэн. За Америкт Ассанжийг засгийн газрын мэдлийн компьютерүүдэд хадгалж байсан мэдээллүүдийг хууль бусаар олж авахын тулд хууль дан зохион байгуулсан хэрэгт буруутгаж байгааг мэдэгдсэн. За 2018 оны 3 дугаар сард ийм хэрэгээр Ассанжид ял тодорхойлсон ч өнөө хүртэл үнийг аль бие усаар зарлаагүй байсан юм а. За Америкийн эрх баригчид Julian Assange-ыг 2011 онд цэргийн тагнуулын шинжээч Брэдли Меннингээс Афганистан, Иракийн дайн, Гуантанамо дахь тусгай шоронтой холбоотой олон мянган тайлан авсны дээр төрийн департаментын ажилтнуудын солилцож байсан мэдээллэгч хууль бусаар авсан гэж үздэг юм. За энэ хэрэгт нь Америкт түүнийг 5 жилийн хугацаагаар 20 хял оноож магадгүй гэдэг асуудал яригдж байгаа. За гэхдээ Америкийн зарим хэвлэлүүд түүнд өөр бусад хэрэгээр ял оноож мэдхийг сануулж байгаа юм. Тухайлх юм бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн 2016 оны сонгуульд Москва хөндлөнгөөс нөлөөлсөн гэх хэргийн мэдээлэл Wikileaks-ийнхэнд байх талтай гэж Америкийн албаныхан мэдээлж байсныг нь үүнтэй холбоотойгоор сануулж байна. За бүр тодруулах юм бол Америкийн тусгай албад тэрхүү сонгуулийн өмнө ардчилсан намынхны хороо хакеруудын халдлагад өртсөнийг Оросын албаны улс зохион байгуулж, за тэр баримт мэдээллээ Wikileaks-т дамжуулсан байх талтай гэж баталж байсантай холбоотойгоор ийхүү одоо өөр хэрэгт буруутгаж магадгүй гэж харж байгаа юм. За тиймээс Ассанж 7 жил орогнож исэн газраас баривчлагдсанаар түүнтэй холбоотой хэрэг жинхэнэ утгаараа одоо л эхэлж байна гэж мэргэжилтнүүд тодорхойлж байгаа юм. За Ассанжийн энэ баривчилгааг хүний эрхийг хамгаалагчид, сэтгүүлчдийн байгууллагууд мэдээж эрс буруушаан шүүмжилж байгаа. За тухайлх юм бол Америкийн иргэний эрх чөлөөг хамгаалагч холбооныхан энэ баривчилгааг бол үндсэн хууль зөрчсөн олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслийг мөрдөн шалгах гэсэн зорилготой гэж үзэж байгаагаа мэдгдсэн байна. За Британийн эрен сурвалжлах сэтгүүлчдийн төв Ассанжийг Америкийн талд шилжүүлэх юм бол эрен сурвалжлах сэтгүүл зүүд том цохилт болно гэж үзэж байгаагаа илэрхийлсэн байна. За олон улсын Amnesty International бол Америкийн талд шилжүүлэх юм бол хүний эрх нь зөрчигдөх болно гэж үзэж эрс эсрэг үзэж буруушаах болно гэдгийг илэрхийлсэн. За гэхдээ сэтгүүлчдийг хамгаалах хороо Human Rights Watch-ийн нэмэлт мэдээлэл хүлээж байгаа гэдгээ илэрхийлсэн байна. За өнөөдрийг хүртэл Ассанж Wikileaks-ийн баатруу эсвэл гэмт хэрэгтнүүд үү гэдгийг баттай тодорхойлж чадахгүй байгаа. Аль ч улс оронд бусдын амнасаар дэнчин тавин байж асар их хэмжээний нууц материалуудыг хулгайгаар сайттай байршуулна гэдэг бол гэмт хэрэгт тооцогдно гэдэгтээ нэг хэсэг нь санал нэгддэг. За гэхдээ Wikileaks-ийн тэрхүү нууц баримтуудыг нийт дэлгэснээр бол асар ноцтой гэмт хэрэгүүдийг илчилж чадсан гэдэг талаас нь харах юм бол тэдний гав яг үнэлмээрэ гэж зарим судлаачид тэмдэглэдэг юм. За үнэхээр Ассанжийн сайт дэлхийн нийтэд Америкийн Апачи хөлөг Багдадад энгийн иргэд рүү гал нээснийг, за ойрхон орондод Америкийн цэргүүд Blackwater-ийн хөлснийхэн ноцтой гэмт хэрэгүүд үлдэж байсныг баримтаар дэлгэж байсан юм.
За ямар ч байсан одоо түүний 2012 онд шүүхэд ирэхээс татгалцсан гэх хэргийг Английн Саусоурскийн хатан хааны шүүхэд шилжүүлээд байгаа. За энэ хэргийг шүүхээр шийдэх хүртэл түүнийг хорхоор байгаач шүүх хурал одоогоор товлогдоогүй байна. За харин энэ хэргийг хилцэн шийдсэний дараагаар л жинхэнэ Америкийн талд шилжүүлэх хэсгийг шийдэх ёстой болох юм аа. За өнгөрсөн 7 хоногт Европын холбооны удирдагчид Их Британийн тус холбооны игнээс гарах хугацааг хойшлуулж 10 дугаар сарын 31 болохоор тохиролцоонд хүрлээ. За энэхүү Их Британийн засгийн газар парламентын санал зөвлөлтөөнөөс болж Брекситийн хугацааг дахин хойшлуулад байна. За Тереза Мэй Брюссельд байгуулах гэрээний төслөө парламентаараа батлуулж чадаагүй тул Лондон Европын холбооноос энэ сарын 12-ны өдөр гэрээгүйгээр гарахтаа тулаад байсан юм аа. За гэвч Европын холбооны удирдагчдын ээлжид бус дээд уулзалтын үр дүнд Мэй ерөнхий сайдын хүснээс 3 сараар илүү хугацаагаар Брекситийг хойшлуулахыг зөвшөөрлөө. За энэ нь Европын холбоо болон Их Британийн аль алинд нь ашиг тусдаа шийдвэр боллоо гэж ихэнх ажиглагчид үзэж байгаа юм. За Брюссел Лондон харилцаа хамтын ажиллагаагаа зохицуулах гэрээгүйгээр Брекситийн үйл явцыг хэрэгжүүлэх юм бол аль алинд нь хохиролтой байсан. Гэрээгүйгээр Европын холбооны игнээс Их Британи гарах юм бол Европын компаниудад Их Британихаас ч дутхааргүй хүндрэл учрахаар байсан. За хоёрдугаарт гэх юм бол Лондон Европын холбооны игнээс гэрээгүйгээр гарах юм бол гишүүн орнуудаас нь Ирланд улс, за улс төр эдийн засгийн хувьд хамгийн их хохирол амсгаар байсан юм аа. За Ирландын хилийн асуудал бол Брекситийн гэрээний гол маргаан саад тэгнэ байсан. Өндөр Европын холбооны удирдагчид Дублиныг дэмжихээ амласан байсан. За хатуу Брексит буюу гэрээгүйгээр Брексит болох юм бол за энэ амлалтанд талаар болох байсан юм аа. За 3 дугаарт Их Британи яран гэрээгүйгээр холбооноос гарах юм бол улс төрийн өөр сөрөг үр дагавар их байсан. Юуны түрүүнд Европын холбооны удирдагчид аливаа асуудлыг зохицуулах чадамжгүй тооцогдож, эвлэлдэн нэгдэхийг эсрүүцэгчдийн бай болох эрсдэл их байсан. За тэр дундаа ирэх 5 дугаар сарын сүүлчээр Европарламентын сонгуул болох гэж байхад Европын холбоог эсэргүүцэгчид хатуу Брекситийг ашиглан олонх болох эрсдэл бий учраа Брюссел инхүү Лондонд боломж олгосон тооцож байна. За харин Брюссельд байгуулах гэрээний төслөө парламентаар батлуулахыг чармааж байгаа Их Британий ерөнхий сайдын хувьд хугацаа хойшлуулсан энэ шийдвэр амс хийж болно гэсэн үг биш болохыг ажиглагчид анхааруулж байгаа. За юуны түрүүнд гэрээний төслөө сайжруулж парламентын олонхын дэмжлэгийг авах тал дээр шаргуу ажиллах шаардлага тулгарч байна. Дээр нь Их Британи нэгэнт Европын холбооны игнээс гараагүй байх тул Европарламентын сонгуульд оролцох хэрэгтэй болно. Гэхдээ дотооддоо олонх нь үүний эсрэг байгаа тул Еврокомиссийн тэргүүнийг сонгох, за тус холбооны урт хугацааны төсвийг батлалцах зэрэг асуудлууд дээр улс орноо аль болох оролцуулахгүй байх боломжийг эрэлхийлэх хэрэгтэй болоод байгаа юм. За ийхүү Их Британий ерөнхий сайд Тереза Мэй тус улс Европын холбооноос гэрээгүйгээр гарсан нөхцөлд хэрэгжүүлэх үйл ажиллагааныхаа төлөвлөгөөг төрж болсон хойш тавиад байна. За бид та бүхэнд өнгөрчүүд 7 хоногт олон улсад анхаарал татаж байсан 2 үйл явдлыг багцлаа хүргэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа баяртай. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаагаар мэдээ хүргье.
За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр үргэлээ та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.